Guys. Өнөөдөр хамчлаг үзлээ. Энийг хийх болно. За, тэгээд тэрнээс өмнө бичлэг эхэлсэн. Hi Mongolia. Миний бичлэг давтан байрлал subscribe болон лайк дараарай хүмүүсээ. Вау. Энд юу хийсэн бэ? Миний мөнгө авсан. Аа. За. Одоо юм байна. Заавал юм байна. Өөр хий ирж байна. Малта ханаа үед орсон юм. Нэг, хоёр ингээд хийж байгаа. Аа. Аа. Оо яа. Би заавал нарыг. Надад болохоор энэ би нэг амд юм аа гаргасан. Нөгөө энэ надад ийм хэмждэг юм байхгүй. Би нэг Монголоос аваагүй шүү дээ, guys. Энийг манай найз маань өгсөн. Биш, дүү маань өгсөн. Дүү маань өгсөн байгаа. Тэгээд ямар нэг уус явсан гэлээ. Энэ юу нэ? За, хэдүүлээ хийндэ. Хэдүүлээ эхлээд яагаад ягаан гуас миний өдөр гараад ирсэн мэн үү? Энэ тарав буу юм болно шүү дээ, guys. Энэ амар айл шилдэг байхгүй юу? Тэгээ би юм тараацгүй юу? Энэ буу юм. Аа, маш. Аа, ингээд авчихъя. Ийм уртгаас одоо ингээд яаж мэдэхгүй байна, guys. Тусдан жим юм амжижсэн бол коммент дээр бичээрэй. Тэгтээ subscribe бити дараарай. Subscribe бити дараарай гэсэн үү би дүнсээ, guys. Subscribe дараарай заяа. За, ийм уртаа. Зааврын талцай. За, энэ дээр эхлээд 50 заяа. Тэгээд ингээд эргүүлэх юм байна. Ваа, нэг юм бэ? Нийлж байх юм та. Нийлж байх. Одоо хүн дэрсэн юм уу? Эргөө. Юм хийгээ хатсан. Оо. Дээд авч чадсан юм та. Наа тийм харин. Би нэг ойлгохгүй, guys. Коммент бичээд хэсгүүлдэгээрэй, guys. Ухаантай хүмүүс л бичдэг юм да, guys. Тэсэн намайг ухаангүй гэж утсан. Яана. Уучлаарай, бас бүгдээр ухаантай тий. Миний найзууд мундаг шүү. Ухаантай юм бол subscribe дараарай, хүүхдээ. Өмнө нөгөө би аваа хийж гин. Аваа хийгээд байна, guys. Аваа хийгээд байна шүү, guys. Тэгтээ муухай таад байна шүү, guys. Ийм урчмыг одоо яаж хийнэ? Дуусна. Том болдог юм шиг байна. Явж гин. Манай бөөрөх юм маань яваад байна. Зинг явал. Аа. За. Та нар нөгөө юу яа би ингээд нэг part 2 дээр Brookhaven дээр юу яасан штэ. Тэгтээ нөгөө би миний хаягийг бичээд аваарай гэсэн штэ. Нэрийг бичээд аваарай гэсэн штэ. Гэтэ нөгөө явуулснаа хэлээрэй заяа, би ийм нэртэй шүү. Би тэгэхгүй бол та нар явуулсныг буруу буруу танихгүй болохоор тэгээд та нар явуулснаа надад хэлээрэй заяа. Бас дугаар үлдэхэрэй. Брюс дээр орж ялна шүү. Тэгэлээ бараг дуусчин дөө. 10 9 тоолж исэн чи дуусчлаа. За ийм болт юм байна. Тэгэлээ наачи. Зүгээр ингэж хангална. Me for night on your faces and you fly on and on kissing by. Opportunity. Талж болохгүй шүү дээ хүмүүнийг. Тэгсэн мөрлөө өөрөө харуулаад юм чинь тийм. Би тэгээ өглөө яваад чинь доо. Sorry бам бам бит на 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 so та нар мэдгүй нөгөө шинэ нэг хамтлаг гарсан билээ шүү. Бич на на нэг дөрөв тийм гарсан билээ. Би сонин За ингээд бүрхэлчөөсөн. За ла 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 ла. Бич на на на. Яса. Студид тавина штэ. Түүгээр. Би Би заяа guys. Би ч одоохон заяа guys. Зэм тэр манай гэр бүлээ. Тэний бичлэгээр хоёр юм аа. Зэнэгч мөгөө манай дүү өчигдрийн нүс үрсэн дээ. Дизайнэгч. За энэ хүрээ манай бичлэг маань өндөрлөж байна. Та бүхэн part 2-ыг үзхийг хүсвэл лайк болон subscribe дараарай. Bye.